Аримын төргийн үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Гудамж төслийн хүрээнд хийгдсэн 5.2 км замыг улсын комисс хүлээж аваагүй. Уртны дууны холбоо албан ёсоор үйл ажиллагаагаа эхлүүллээ. Улс тонцны баяраараа Цуслбар 2 дугаар сургуулийн багш ажилчид спортоор өрсөлдлөө. Хосоо олж хөлсөө гаргая бүжгэн дуун зингэн боллоо. Цуслбар 1 дугаар сургуулийн 12-ийн В ангийнхан PC газар зүйн өдөрлөг зохион байгууллаа. Цэцэрлэгийн тогооч нар сургуультанд хамрагдлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээллийг танилцуулъя. Тов төвийн ар буюу 2 дугаар цэцэрлэгийн урдуур явсан замын гэрэлтүүлэг тавигдсанаас хойш нэг ч удаа асаагүй гэсэн гомдлыг 11 дугаар багийн иргэдээс ирүүлсэн байгаа юм а. Энэ талаар манай сэтгүүлд сурвалжилсан байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Улаан сумын 11 дугаар багийн иргэдээс бол Тов төвийн араар буюу одоо миний ард харагдаж байгаа энэ зам гудамж төслөөр тавигдсан. За энэ зам одоо тавигдсанаас хойш гэрэлтүүлэг нь ихч ассангүй гэсэн юм гомдлыг ирүүлсээр байгаа маа. Тэгэхээр бид бүхэн энэ талаар мэдээ сурвалжлагыг бэлтгэвж байна. Энэ зам бол одоо 2014 онд Монгол улсын хэмжээнд одоо 3хан газар хэрэгжсэн гудамж төслийн хүрээнд тавигдсан зам юм а. Тэгэхээр яг одоо хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцээс энэ талаар тодруулахад за манай Увс аймгийн хэмжээнд бол гудамж төслийн хүрээнд нийтээ 8.3 км замыг тавьсан байдаг. За одоо худалдааны гудамж буюу захаас одоо арын 4 зам хүртэл за морин одоо хууртай хөшөөтэй одоо тойрог хүртэл 3.2 км замыг бол Монгол улсын засгийн газар одоо албан ёсоор захиалж за гүйцэтгүүлсэн. Бусад одоо 5.1 км зам нь бол яг тухайн одоо захиалагч байхгүйгээс улсын комисс одоо хүлээж аваагүй гэсэн ийм мэдээллийг өгч байна. За тэгэхээр бас Тов төвийн араараас гудамж төслийн хүрээнд зам тавигдсан байгаа. Энэ гэрэлтүүлэг ерөөсөө одоо энэ байгууламж баригдсанаас хойш нэг ч ассангүй гэдээ иргэдээс гомдол яриад байна л та. Хүлээж авсан уу улсын комисс? Энэ одоо ямар өчтэй одоо хүртэл яагаад асахгүй вэ? За энэ замын хувьд болохоор та бүхэн бас өмнө телевизээр аймгийн хурал дээр сонсч ирсэн. Захиалагчгүй ямар нэгэн гэрээгүй хийгдсэн гудамж төслийн хүрээнд гэж яриад байгаа 5.2 км зам үргэлжилсэн байгаа. Тов төвийн араар дэше 2 дөрцөл урдуур явсан зам яг энэ 5.2-т хамрагдаж байгаа. Энэ замын аж утгын явган гүний зам гэрэлтүүлэг ногоон байгууламж нь бүгд улсын хүмүүс аль усаар хүлээж авч төр хүлээж аваагүй объект бодлуулжсэн гэсэн үг л дээ. Тухайн үед гудамж төслөөр баригдсан 3.2 км зам үргэлжил болгоод 5.2 км замыг нь шинжлэх компани гүйцэтгэсэн. Туслан гүйцэтгэгч нар нь гэрэлтүүлэг явган зам ногоон байгууламжийг гүйцэтгэсэн. Тухайн 5 км ажлыг гүйцэтгэхдээ төртөө ямар нэгэн гэрээ байгуулаагүй. Ямар нэгэн санхүүжилтийн талаар шийдвэр гараагүй. Захиалагч байхгүй юм ажил. Тэгэхээр засгийн газрын төвшөнд бүр өмнө одоо татан бүгдсэн гудамж төслийн хүрээнд хамаг асуудал нь явж байж энэ асуудлын шийдвэр гарах байх. Одоогийн байдлаар яг эцсийн шийд гараагүй учраас төр орон нутгийн өөрөө мэдж хүлээж авах боломжтой болсон ийм зам байгаа. За бид бүхэн бас хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцээний дараагаас бас нэг зүйл тодруулсан. За одоо тухайн одоо нэгэнт баригдсан замыг гэрэлтүүлэхийг бас энэ шонгийн зоогоод өгсөн бэлэн байгаа учраас цаашд одоо гэрэлтүүлэх боломж нь юу вэ? Энэ дээр одоо ямар нэгэн ажил хийгдэж байгаа юу гэсэн мэдээллийг бид бүхэн авсан. За тухайн одоо дарга бол за хотогчд үйлчлэгээний газрын дараагаар шинээр сонгогдсон төрөв нэмд одоо чиглэл өгсөн. За тухайн одоо боломжийг хэрвээ тухайн компанитай бас холбогдож мэдээллийг аваа гэсэн ийм байр суурьтай байгааг илэрхийлсэн. Одоо иргэдийн зүгээс бол за гэрэлтүүлэг асахгүй байна. Төв гудамжны гэрэлтүүлэг асахгүй байна. Шинээр замыг тавигдсан замуудын гэрэлтүүлэг асахгүй байна гэсэн гомдлыг маш ихээр ирүүлдэг. Яг гудамж төслийн хүрээнд хийгдсэн за 5.1 км зам буюу за шинээр тавигдсан миний ард харагдаж байгаа бол бөхөө өргөний хажуугаар явсан. За мөн одоо яг номын сангийн тэр тойргоор байгаа. Энэ гэрлүүд бол улсын комисс хүлээж аваагүй байгаа учраас асахгүй байгаа нь одоо хотогчд үйлчлэгээний газарт ямар нэгэн хамааралгүй гэсэн ийм зүйлийг ярьж байна. Тэгэхээр иргэд бас энэ зүйл дээр бас наантаа сантаа хандах хэрэгтэй юм а тийм ээ. Хотогчд үйлчлэгээний газрууд бол яг одоо улаан сумын хэмжээнд асж байгаа. Өмнө нь одоо гэрэлтүүлж исэн ийм шонгууд дээр ажиллаа хийж байгаа. За одоо өнгөрсөн 7 хоногоос бол гэрэлтүүлгийн ажил хийгдэж ирсэн байгаа. За яг одоо бид нар тарж байгаа М-артын тийш бол 5 гэрэл ассан байгаа. Өнөөдөр бол 5 гэрэл нэмэлтээр асаагаад за одоо яг өвлийн доогуур одоо шугам татчих болохгүй байгаа учраас дээгүүрээ одоо утсаа явуулж нэгтлийн гэрлийг асааж байгаа боломж нь энэ байна гэсэн ийм мэдээлэл өгч байна. Хотогчд үйлчлэгээний газрын дараагаар шин дарга томилогдсон. Энэ хүндээ бол бид нэр зөвхөн гэрэлтүүлгийн хувьд хэсэгчлээд асаах боломж юу байна чи судлаа гэдэг чиглэлийг өгсөн. Тэгэхээр төрний бүхэлдэн хүлээж аваагүй боловч хэсэгчл зөвхөн гэрэлтүүлгийн хувьд тухайн гүйцэтгэсэн компанитай тохироод ч юм уу тийм асаах боломж юу байна гэдэг талаас нь судлаад арга хэмжээ аваа гэдэг чиглэлийн нөгөөд ажиллаж байгаа.
Тэгэхээр гудамж төслийн хүрээнд яг хэдэн төгрөг одоо усаас шинжлэх шампань компани түлхэгдсэн байна. Одоогийн байдлаар бол усын төсөвд одоо 27 тэрбум төгрөг суудсан гэдэг яг уртлын өмнөх засаг дарга сэнцээр ярьж ирсэн л да. За тэгэхээр анх гудамж төслийн хүрээнд 10-12 км орчим зам 27 орчим тэрбум төгрөг гэдэг тооц зүгээр дээр нь зураг төс байхгүй зүгээр тийм юу яригдчихсэн юм лээ. Тэгээд шийдвэр гарсан нь болохоор 3.2 км зам дээр 10.9 тэрбум орчим баха. Өртөгтэйгээр ихний шийдвэрэн гараад тэр 3.2 км зам тавигдаад санхүүжилт нь одоо 16 онд бүр навагдаад дуусчих шиг байна. За үлдсэн 5.2-ийн хувьд нь хэн хаанаас хэдэн төгрөгөөр санхүүжүүлэх нь тодорхойгүй гүйцэтгэлийн явцдаа зурагдсан тийм л ажил болцсон байх юм л да. Музейгаас оошо дөрвөн зам гэрэлтүүлэг манай байгууллага өнөөдөр засвар үйл ажиллагаа явагдаж байна. Тэгээд замын цагдаагаас оошо музей хүртэлх тобуугаас дээшээ ингээд уулзрууд ингээд улсын комисс хүлээж авах учраас манай байгууллага ямар нэгэн асах боломжгүй байна. Өнөөдөр асах тал дээр амийн шатны байгууллагуудын албан тоотой хөргүүлээд байна. Хөрөнгө оруулалт бодлогын хэлцээс манай байгууллагууд болохоор ямар нэгэн тэр хийж гүйцэтгсэн компанид албан тоот хөргүүлэх гэсэн санал тавьсан. Бид нар одоо өнөөдөр ингээд нийтэм байдлаа шинжэн шимпага компанид албан тоот хөргүүлээд байна. Өнөөдөр бас ард иргэд бас зөвөр ойлгох хэрэгтэй. Энэ гэрэлтүүлэг асахгүй байгууллагуудаа бид нэр ямар асах гэсэн юу боломж байгуулвч улсын комисс хүлээж авах үеднээс асах ямар нэгэн боломж байна. Тэгээд Энэ асуудлыг өмнө нь яригдж байсан уу? Яригдж байсан. Тэгээд одоо энэ комиссийг хүлээж авахтаас холбоотой. Цааш тэгээд аймаг урд нутгийн удирдлагууд л шийдэх байхдаа бид нэр ингээд комиссийг хүлээж авчих бол бид нэр асахт бэлэн байна. Тэгэхээр гудамж төслийн хүрээнд тавигдсан 5.2 км замыг улсын комисс хүлээж аваагүйгээс энхүү эзэнгүүдж байгаа юм байна. Нийгэмд барьсан замыг сайтар гүйцэтгүүлж улсын комиссийн хүлээж авах нь цаг хугацааны асуудал болоод байна. Цэнхэрэнч бай, улаанч бай, засгийн нэрхийг гартаа авсан ч төрийн залгамж халаа үргэлжлэх ёстойч гудамж төсөл хэмээх энхүү ажлаас нэгнийхээ ажлыг үгүйсгэтэн харагдаж байна. Энхүү төрийн хүлээж аваагүй зам нэг л мэтгэд хүнд ч хэрэггүй болж улсын мөнгөө дэмий төлж юучгүй хоцрох мянгуужийн нүлгэр болох үедээ эрхэм дарга нараа. Энэ асуудлыг эртхэн анхааралд авч оновчтой шийдвэрлэх хэрэгтэй болов. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Өнгөрсөн 10 дугаар сард биет бус соёлын үеийн гайхамшиг болох уртын дуугаас судлах, ард иргэдэд сурчлан таниулах зорилготой ойрдын уртын дууны холбоог их төрийн бус байгууллага шинээр байгуулагдсан. Тэгвэл тус байгууллага албан ёсоор үйл ажиллагаагаа эхлүүлж наран суудны нэвтрүүлэгт оролцлоо. Монгол ард түмний бүтээсэн нэгэн гайхамшиг бол уртын дуу илээ. 2003 онд ЮНЕСКО Монгол уртын дуу хүн төрөлхтний аман ба биет бус өвийн шилдэг дээжээр тунхаглаж 2018 онд соёлын биет бус өвийн хүн төрөлхтний төлөөллийн жагсаалтанд бүртгэсэн. Уртын дуу бол Монгол үндэстний сонгодог урлаг. Уртын дуунд төрийн ёслол, баяр наадам, хорим найр зэрэг монголчуудын аль эрхэм хүндэтгэлтэй ёс заншил, зан үйлтэй шууд холбоотой бөгөөд нүүдэлчин монголчуудын амьдралаас төрж монгол хэлээр дуулагдсан өнөө хүртэл хүндтэйгээр уламжлагдсан. Ялангуяа ойрдын уртын дууны үгнээс ойр түмний аж амьдрал, түүхийн ялагдал, тэмцэл, ялал зэрэг бүхий л зүйлийг тойлдох боломжтой гэж үздэг. Энэ утгаараа уртын дуу сонирхогч судлаачид хамтран 10 дугаар сарын 23-нд ойрдын уртын дууны холбоог байгуулсан. Тус холбооны удирдлагууд албан ёсоор үйл ажиллагаа эхлүүлж, Сумдаас Ахмад уртын дууч ардын оюутнуудыг оролцуулан нараа суутан нэвтрүүлэг хийлээ. Энэ уртын дууны холбоо байгуулагч байгаад энэ Ахмад өвгчүүдэд бас баярлаж байна. Энэ хоошч залуу ихэнд өв соёлыг түгээн дэлгэрүүлж ойрдын дуу болон тэгээд ерөөл магтаал энэ ховордож байгаа юунуудыг дуу бүхмийг түгээн дэлгэрүүлж олон залуучууд болон ер нь залуу хүний хувьд бол ер нь залуу хүмүүс ер нь сурхан дээр ах гэж бодож байна. Ер нь Монгол одоо найр хорин болж байгаа газар эргэнээс доош ер нь уртын дуу аялж дуулж байгаа хүн ер нь ховор харагдаж идэг. Ер нь найранд бол 2-3 хүн л уртын дуу дуулж байгаа. Наад хүмүүс нь ер нь дуу ер нь аялах ер нь сонирхол нь багассан байгаа. Тэгээд тийм учраас энэ сайхан холбоо байгуулж энэ хоошт багш шав бэлдэж дуу ер нь олонний хүртэл болох зорж байгаа энэ Ахмад утаа бас баярлая. Тэгээд би хамтдаа дэмжиж хамтж ажиллах ер нь бодолтой игээд эднэртэй хамт нэгдэж ажиллаж байгаамаа. Тэгээд одоо хооштын залуу хүмүүс энэ уртын дууг сонирхогч хүмүүст бас бид нар бас сурах болцааг хангах зорилгоор манай наран буянт хийдийнхаа гэрийг одоо чөлөөдөд гаргаа бэлтгэсэн байгаа. Тэгээд тэнд сурах хүмүүсийг бас багш шавтай холбож бас сонирхолтой хүмүүсийг бас түгээн дэлгэрүүлж энэ дууг сурах бодолтой ажиллаж байгаамаа манай холбоо. Тэгээд одоо өнөөдөр игээд үйл ажиллагаагаа нэгээд ажиллаж, тэгээд дараа жил
жилийнхөө өдөр хүртэл хэдэн дуу сурсан ямар хүмүүс сонирхсан гэдгийг бас бид нэр тайлагнах бодолтой байгаа. За тэгээд одоо хооштой тэгээд улсаараа 25-нд одоо 12 цагаас манай 10 буянтаар шашны холбогдолтой дуудуулах тийм бид нэр төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. Уртын дуу гэдэг бол одоо дээр үеийн бидний өвгөцгтээс одоо уламжилж сайхан одоо бидний дуулж баясаж сэнгэж явдаг одоо өргөлүүлж явдаг юм сайхан үйл явдал. Уртын дуу гэдэг бол тэгээд одоо манай аав ээж дуучин байсан бүгдээрээ. Тэгээд одоо баруун алтаа одоо энэ харкраникэнд одоо ер нь одоо олон хүн дуулдаг байсан дөө тэр бүхнийг одоо би нэрлэх гэхээр одоо тэр баг газар дэлхийн өндөцөх байлгүй дээ гэж бодож байна. Тэгээд одоо жишээ нь одоо тэр гижигтэй шавганц гэдэг одоо тэгээд одоо чанга намдаг гэсэн асар одоо ер нь асар их дуугчид их байсан. Энэ наран булг өмнөгөөс иримэд гэдэг хүн гарч ир дуулдаг байсан. Одоо бидний хэлдгээр хасгаар иримэд гэж ийм улсууд алсаас зорж ирж тэндүр 7-8 10 хэдэн хоногоор тэр манай тэр Архид намрын нэхэн дуулдаг байцгаас юм. Их сайхан юм байсан. Тэгээ сүүлийн үед одоо нэг хэсэг жилдээ бол жоохон ундрах байдалд орсон. Одоо харин нэг сайхан сэргэж байна. Их гоё болж байгаа юм байна. Ойрдын уртын дууны холбооны ахмадууд Улаангомсмын засаг даргын шин өргөнд хөрөлдсөн ирээд анхныхаа нээлтийг хийж ягаад маш их баяртай байна. За тэг манай уртын дууны ойрдын холбоо энэ сайхан ахмадууд эхэлж 30 мянган хүн амтаа Улаангомсмаас нь эхэлж ягаад бид нар баяртай байна. Ингээд уртын дууштай цаашд нь амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхан мөхний хүсэн өрөөж бидний хоош юусан өргөгдөд өшнөн уртын дуу зууж маш олон хэмжээний уртын дуучид гарах кийг уртын дууштай холбооноос нь хүсэн өрөөж байна. Ахмадын хорооны дэргэд байгуулагдсан ойрдын уртын дууны холбоо төрийн бас байгууллагын тэргүүнээр аймгийн иргэдийн төлөөлөгч хурлын тэргүүлэгч уртын дуу судлаач Мегмар Сөрн ажиллаж байна. Ойрдын уртын дууны холбоо төрийн бас байгууллага мартагдах шахсан ойрдын уртын дуунуудыг сэргээж ард түмэнд сурчлах уртын дууны уралдаан нэмзэн зохион байгуулах судалгааны ажил хийхээр төлөвлөсөн ба энэхүү ойрдын түүх уламжлалыг шингээсэн наараас суудан нэвтрүүлгээр албан ёсоор үйл ажиллагаа эхлүүллээ. Дараагийн мэдээ улс төнгөстэй баярыг тохиолдуулан цогцлбор 2 дугаар сургуулийн үйлдвэрчний эвлэлийн холбооноос багш ажилчдын дунд спортын тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээ нь сүүлийн 20 жил тасралтгүй явагдаж байгаа юм байна. Улс төнгөсний баярыг тохиолдуулан аймгийн цогцлбор 2 дугаар сургуулийн захиргаа үйлдвэрчний эвлэлийн хороотоо хамтран 20 дахь жилдээ багш ажилчдын дунд гар бөмбөх, хүзэр даартас, сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ жилийн арга хэмжээ Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны 100 жил, сургуулийн 40 жил, анхны захирал гавьяа цол тэмдэг хүрсэн гэх мэт олон үйл явдалд давхцаж байгаагаараа онцлогтой олж өнгөрсөн байна. Тус арга хэмжээнд цогцлбор 2 дугаар сургуулийн бүх багш ажилчид хамрагдаж нэгэн өдрийг эрүүл идэвхтэй хөдөлгөөнтэй өнгөрөөсөн байна. Өнөөдрийн энэ тэмцээн маань бас түүхэн тэмдэглэлт үйл явдлуудаар баярыг онд болж байна. Энэ юу гэвэл Монгол үйлдвэрчний хөдөлгөөн үүсч байгуулсан 100 жилийн Улс аймагт үйлдвэрчний байгууллага үүсгэсний 88 жилийн төрлөх сургуулийн маань 40 жилийн энэ 2017 онд болж байгаараа онцлогтой байна. Бас тэгээд бас улзуурхаж хэлэхэд манай сургуулийн анхны захирал Чөмөн жаргал маань Монгол улсын одоо гавьяат багш болсон 40 жилийн босгон дээр тэгээд өнөөдөр Чөмөн жаргал захирал маань Улаанбаатар хотод өнөөдөр бас өөрийнхөө гавьяатынхаа медалийн цайлгыг хийж байгаа. Тэгээд энэ сайхан тэмдэглэлт өдөр манай сургууль дээр энэ тэмцээн болж байгаад маш их баяртай байна. Тэгээд энэ тэмцээнд бол волейболын тэмцээн 8 баг болдог. 167 багш ажилчид маань 8 багт 20-20-ороо хуваагддаг. Ингээд бүгдээрээ волейболын тэмцээнд оролцсон. Бүх удаа 167 хүн бүгдээрээ одоо штрафнаас саксны бөмбөгийг 3 удаа шидэж оруулна. Шидэлтгэн. За мөн бүх багш нар 167 хүн 167 удаа одоо дардас шиддэг байгаа. За ингээд 40-с дээш насны одоо хүмүүс хөдрийн баг болоод бас ингээд одоо хоорондоо одоо хөдрийнхээ аваргыг шалгаруулдаг. Ингээд нэг бүтэн өдөр улс төнгөсийнхаа баярын энэ өдөр бүгдээрээ манай хамт олон бол нэг бүтэн өдөр сургууль дээр байж одоо маш сайхан хөгжилтэй баясгалтай байдгаараа их давуу тал байд. Манай сургууль одоо жил болгоно манай сургуулийн үйлдвэрчний эвлэлийн хороо биеийн тамирын заахаргын нэгдэлтэй хамтарч одоо багш нарынхаа чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор жил болгоны тэмцээнийг явуулдаг юм байна. Уламжлалгаа явуулдаг байгаа. За өнөөдрийн тэмцээний үйл ажиллагаа маань энэ багш нар энэ ажлын байран дээр их дасгал хөдөлгөөнөөр эхэлсэн бас их өрмөс болсон. Ер нь энэ нь бас ингээд багш нарын цаашид бол багш ажилтны эрүүл мэндэд бол маш чухал ач холбогдолтой тэмцээн гэж үзэж байгаа. За ер нь иймэрхүү дотоодын тэмцээн уралдаан явуулах нь бол уралдаж тэмцэлтгээсээ илүү чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх мөн багш нарын одоо хамт олонны
одоо халуунд одоо нуур амьсгалыг бий болгох бас тэдний одоо нэг өдрийг бас эрүүл мэндэд одоо нөлөөлж чөлөө цагийн зөв боловсон хөрш нэг өдрийг ч гэсэн одоо спорт эрүүл мэндэд зориулдаг байдгаараас давуу талтай тэмцээн юм байнамаа. Тэгээд бид бол энэ тэмцээнд одоо оролцож байгаад их баяртай байна. Цогцлуур 2 дугаар сургуулийн нийт 167 багш ажилчтай бөгөөд 8 багт хуваагдсан өрсөлдсөн байна. Ингэснээр багш ажилчид нэг өдрийг зөв боловсон өнгөрөөж хөдөлгөөний хомслоос сэргийлж чадсан арга хэмжээ болдгийг зохион байгуулагчид энэвээр хэлж байсан юм а. Санжаадан авраг 5 дахь удаага дөрвөллээ. Бүгд наримт хулцаа тунхаглаж ангатгаар үндсэн хуулийг баталсны түүхт 93 жилийн зориулсан уламжлалт барилдаан өчигдөр Монгол Улсын оргинд боллоо. Уг барилдаанд авраг Санжаадан ба Мөнхбат, Арслан бүрэн төгс Батсуур, Оюунболд, Пүрүү дагуу, Гард, Ганбаатар, Баторш, Зам, Батмөнхөр манлайлуулсан улсын аймгийн алдар цолтой 256 бүх зодгосноос улсын авраг Санжаадан 5 дахь удаага дөрвөллээ. 1990 оноос хойш тогтмол болж буй уг барилдаанд дархан авраг Батэрд хамгийн олон буюу 6 удаа төрүүлсэн байдаг. Залуу авраг 5 төрүүтэй нэхэж байна. Шинэхэн гард Баторчхон сайхан барилдаж үзүүллээ. Бэртэгээс гадна бэлтгэл түн сайн байгаа нь илт харагдаж байна. Их шивгт бүрэн төгс Батсуур Арслангууд Эренбэ зан үлдлээ. Батсуур Арслан, залуу Арслан, Оюунболдыг амлж барилдсан нь бас аата гоё барилдан болсон юм. Пүрүүдэг Арслан 3-ын даваанд аймгийн Арслан Эркивуланаас даваагаа нэхэхээр хамлсан ч тахимдах гэж хөөж яваад хавруулж өдөө шараадсан юм а. Дашинтуулах гэдэг содомдорж Арслан гончидан гарднаар эмчийн магалгаатай барилдаанаас чөлөөлөгдсөн байна. Агуха даваа жаргалаа 40 төгрөгийн хүртлээ. Мэргэжлийн сүмөө өрхийн 11-р сарын күйшүү байшаа өчигдөр дуслаа. Энэ сарын байшааг Хакуха даваа жаргал 14 даваатайгаар өндөрлөөлж 40 төгрөгийн хүртлээ. 14 дахь өдрийн барилдаанд Эндог давснаар төрүүлэх болцлоо хангаад байсан тэрээр сүүлийн өдрийн барилдаанд Озоки Гойтыг давж итгэл төгс тэргүүлээ баттгсан юм а. Хакуха даваа жаргал эзэн хааны цомыг гадж авсны дараа би 2020 оны Токиогийн зуны олимпиад хүртэл барилдана гэдгийг онцлоод мөн дээд зиндаанд 1000 даваа зорилготой байна хэмээн сэтгэлдээ болцсон юм а. 51361 хүн томоогийн вакцины хамрагджээ. Нийслэл эрүүл мэндийн газраас томоо төс өвчний үед авах арга хэмжээ, бэлэн байдлыг хангах ажлын хүрээнд улирлын томоогийн вакцинаар дархлаажуулах ажлыг зохион байгуулж байна. Энэ сарын 24-ний байдлаар нийслэлийн хэмжээнд улирлын томоогийн вакцинд нийт 51361 хүн хамрагдсан байна. Тодорхойлбол улирлын томоогийн вакцинаар өндөр насны архаг өвчтэй 11213 хүн, эрсдэлтүүлгийн 1091 хүүхэд, жирэмсэн 1550 нэмэгтэй, сонгогдсон цэцэрлэгийн 21107 хүүхэд, 3533 цэцэрлэгийн багш, 6344 сургуулийн багш, эрүүл мэндийн байгууллагын 3596 ажилтан, бусад байгууллагын 2339 ажилтан албан хаагч, сайн дурын дархлаажуулалтанд 588 нэргэнийг тус амруулжээ. Банкуудын нийт хөрөнгө 28.1 тэрбум төгрөгт хүрчээ. 2017 оны 3 дугаар сүүлдлийн эцэст банкны салбарын нийт хөрөнгө 28.1 тэрбум төгрөгт хүрснээр өмнөх удирлаас 9.1% өсчээ. Мөн өмнөх жилийн мөн үеэс 13.8% өснө нь сүүлийн 3 жилд хамгийн хурдтай өссөн зүйлт байсан юм байна. Сүүлийн 3 удиралд 25 их найд орчимд тогтвортой байсан нийт хөрөнгө нэг удирлын дотор 2.3 их найд төгрөгөөр өсчээ. Үүний 78% буюу 1.8 тэрбум төгрөгийг харилцах хадгаламжийн өсөлт бүрдүүлсэн байна. Энэ оны 3 дугаар үйлрэлд төгрөгийн ам доллартай харьцах ханш 4.9%-аар суларсан нь нийт хөрөнгийн төгрөгөөр илэрхийлсэн дөнгө өсөхөд тодорхой хэмжээгээр нөлөөлсөн ч энэ нь нийт өсөлтийн 17.6%-ийг л бүрдүүлсэн гэж Монгол банкны холбоо тайландаа дурджээ. Сургуулийн автобусыг Монголд үйлдвэрлэж байна. Тарилбус жагааны нэрээр салбартаа хэдийнэ танилцуулсан аж үйлдвэрийн гавьяат ажилтан жаргал сайхан өдрөдүүлсэн экологибус компанийн сургуулийн автобусыг дотоод үйлдвэрлэж байна. Баяр наадмаар хүүд олон худгийн хамгийн эрэлттэй унаа болдог экологибус зэргийг үйлдвэрсэн тус хамт олон
эхний ээлжинд хүлээлгэн өгөх 3 автобусаа дуусах шатанда ороод байгаа юм байна. Нэг бүрийн үнэ нь 120 сая төгрөгөөр гарч буй бөгөөд импортоор орж ирж буй дунд даврын хүүхдийн автобуснаас хэм дүүн гэдгийг тэрвэрлж байгаа юм а. Нийслэлийн хэмжээнд 213 сургууль хүүхдийн автобустай үүний 119 нь төрийн өмчийн сургууль, гэвч үйлчлэгэнд явж буй дийлэнх автобус энэ зорилтоор ашиглах шаардлага хангаагүй байдгийг замын цагдаагийн албанаас мэдээлж байгаа юм а. Өөрөөр хэлбэл 10-аас дээш жил ашигласан автобусаар хүүхэд тэрвэрлэхгүй гэсэн стандарт байдаг ч жуулчны автобусны сул зогсолтоор хүүхэд зөөлөг зэрэг зочдод илэрсээр байгаа юм а. Иймээс стандарт хангасан хүүхдийн автобустай болох эрэлт байна гэж хэлж болно. Дараагийн мэдээ. Улаангом сумын соёлын төвөөс бүжгэнд дуртай ахмад болон залуучуудыг нэгэн үдшийг хөдөлгөөнтэй эрч хүчтэй өнгөрөх зорилготой хосоо олж хөлсөө гаргыг бүжгэн дуун цэнгүү болж өнгөрлөө. Энэхүү цэнгүүнд иргэд оригноор оролцсон байна. Улаангом сумын соёлын төв нь ард иргэдтэй соёл урлагийн үйлчлэгийг цаг ямагт хүргэх үүрэгтэй байгууллага. Тэр утгаараа иргэдийнхээ чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, гоо зүй мэдрэмжийг дээшлүүлэх зорилгоор томоохон тэмдэглэлт баяраар бүжгэн дуртай иргэдтэй зориулж бүжиг дуу хосолсон цэнгүүнийг уламжлал болгон зохион байгуулсаар ирсэн. Тэгвэл улс түнхэлсний баярыг тохиолдуулан хосоолж хөлсөө гаргын бүжгэн цэнгүүнийг энэ амралтын өдөр зохион байгууллаа. Улаангомын иргэд өргөнөөр оролцож нэгэн нүчийг дуу хуур идэвхтэй хөдөлгөөнтэй өнгөрүүлсэн байна. За улс түнхсний баярын өдрийг тохиолдуулаад Улаангом сумын соёлын төвөөс хосоо олж хөлсөө гаргая гэсэн бүжгэн цэнгүүнийг сайхан зохион байгуулж байна. Тэгээд өнөөдрийн сайхан өдөр бас Монгол улс даяараа баярлж ирсэн ийм сайхан өдөр. Тэгээд бас энэ үйл ажиллагаанд маань олон сайхан хүмүүс хүрэлцэн ирсэн байна. За тэгээд нийт улсчуудаа бас энэ сайхан баярын өдрийг мэндэ хүргэе. Цаас тастаас гэсэн Улаангом сумын соёлын төвөөс бас сард нэг иймэрхүү хэмжээний том хэмжээний цэнгүүнүүдийг зохион байгуулж ажиллахаар төлөвлөн ажиллаж байгаа. Тэгэхээр энэ удаагийн цэнгүүнд хүрэлцэн ирсэн нийт улсчуудаа улаангомчуудаа эрүүл мэндийг сайн сайхныг хүсье. Нийтийн бүжгэн хүний эрүүл мэндэд тусдаагаас гадна дэлхийн нийтийн томоохон соёл яхарахгүй мөнө. Тиймээс Улаангом сумын соёлын төвөөс нийтийн бүжгийг 7 хоног бүр зохион байгуулсаар байна. Цаашид олон нийтийг хамруулсан томоохон арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Аймгийн ерөнхий боловсролын лаборатори 1-р цогцлбор сургуулийн физик газар зүйн заах арганы нэгдлээс физик газар зүйн удирдлагыг амжилттай зохион байгууллаа. Удирдлагын хүрээнд сурагчид гарын доорх материал ашиглан хийсэн бүтээлээр үзэгслэн гаргасан байна. Цогцлбор 1-р сургуулийн физик газар зүйн заах арганы нэгдлээс 17 дахь жил физик газар зүйн удирдлагыг зохион байгуулж байна. Энэ жилийн удирдлагыг 12-ын Ф ангийнх нь удирдан зохион байгуулсан бөгөөд сурагчдын дунд физик газар зүйн олимпиадыг зохион байгууллаа. Мөн энэ үеэр физикийн туршилтын багш тоног төхөөрөмжийн үзэсгэлэн дийлгээс сурагч багш ажилчдад сонирхолсон байна. Энэ жил бол газар зүйн одоо багш нартай хамтран физик газар зүйн нэг өдөр гэж одоо хамтран зохиож явмаа. Энэ удаа бол ерөнхийдөө төгсөх анги бол 12-ын ангитай. Миний одоо анги удирч байгаа тийм. Тэр ангитай хамтран нэгэд зохион байгуулж байгаа. За энэ одоо физикийн нэг өдрийн үйл ажиллагаа бол ерөнхийдөө хүүхдийг бол физик одоо газар зүйн кичээдийн тийм үү мэрэгчлэр одоо ингэ сурчлах хүүхдүүдийг одоо яаж өөрсдөө гарын доорх материалыг бүтээл хийжтэн өөрийгөө нэгэд одоо хөгжиж өгөх чиглэлээр нэгэд бидний нийгмийн итгэс хэрэгэх зорилгоор нэгэд явагдаж байгаа. Энэ физикийн нэг өдрийн үйл ажиллагаа. За тэгээд ерөнхийдөө эхлээд бол ичнээ олимпиад зохион байгуулагдсан физикийн нэг өдрийн. За энд 300-аад хүүхэд оролцсон байгаа манай сургуулийн. За 3-аас 12 дахь анги. Өмнөх жилд бол ерөнхийдөө бага ангийн хүүхдүүдийг оролцуулдаг байсан. Энэ жилээс эхлээд бол оролцуулж байгаа. Ерөнхийдөө энэ хүүхдүүд бол гардан зохион байгуулж байгаа гэсэн. Бид нар бол дэмжин тусалж, багш нар нь дэмжин тусалж, чиглүүлж оролцож байгаа. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд юу хийсэн бэ гэхээр одоо энэ багжуудыг хүүхдүүд танилцж байгаа энэ яг физикийн хичээлтэй холбоотой ямар багжууд байдаг вэ? Юунд ашигладаг вэ? Физик газар зүйг илүү бусдад танин мэдүүлэхийг хүссэн. Тэгээд зөвхөн 10-11-р ангийн сурагчдын дунд болохоор би чадна гэх тэмцээн явуулж байгаа. Тэр тэмцээн дээр болохоор яг ингээд физик газар зүйтэй холбоотой тэмцээнүүдийг явуулнаа. Тэгээд одоо манай анги нь болохоор янз янзын юм хийсэн байгаа. Жишээ нь одоо ингээд онгоц хийсэн байгаа. Тэгээд тэр онгоц нь болохоор цагтаантай холбоод жанамаараа эргээд ажилдаг доороо эргэдэг онгоц байгаа. Тэгээд физик газар зүй аль болох өөр талаас харуулсан. Энэ нь болохоор жил болгоно зохиогдсон явагддаг уламжлал болсон зүйл болохоор ингээд бид нар яг өнгөрсөн жилүүдээс илүүтэйгээр ингээд бусдаас өөр өнцгөр харахыг хүссэн. Тэгээд ингээд арай илүү өөр өнцгөр харж арай илүүгээр сэтгэж хийсэн байгаа. За олимпиад бол дунд бол махлахангийн сурагчдын дунд тохиолдсон 6-аас 12 дугаар анги. Тэгээд Ишна олимпиад гээд
сэдвүүдийн тараагаад бодолтой ураагаад авсан байгаа. Тэгээд өнөөдөр манай физик газар зүйн багш нар байна засалтанд ороод засаад үр дүнгээ гаргана. Сүүлийн жилүүдэд сургалтын хөтөлбөр туршилтан дээр тулгуурлан хичээлээ заахаар тусгагдсан. Бидний өдөр тутмын амьдралд тохиолдог физикийн юмс үзэгдлийн мөн чанарыг бодитоор мэдрүүлэхийн тулд аль болох амьдралд ойрхон хэлбэр аргаар сорил туршилт хийх боломжийг нээхэд багш нар туслах үүрэгтэй. Энэ ч утгаараа сурагчид багш нарын заавраар гарын доорх материал ашиглан бүтээл урлаж үзэсгэлэн гаргасан байна. Би 2001 онд 10 дугаар анги төгсөж байхдаа энэ физикийн нэг өдрийг сургууль дээр одоо шав байхдаа даадar жогшин шав байхдаа зохион байгуулжсэн. Тэрнээс хойш бол 17 жил өнгөрсөн байна. Тэр үед бол зохион байгуулж байхад бол хүүхдүүд физикийн багш төхөөрөмж, ерөн физикийн хичээлийн сонирхол бол нэмэгдэх ийм хандлагатай байсан. Одоо ч гэсэн ер нь бол багш төхөөрөмжүүдийг ил гаргаж тавиад физикийн хичээлд ерөнхийдөө сонирхлыг нэмэгдүүлэх зорилгоор ийм үйл ажиллагааг зохион байгуулж байгаамаа. Тэгээд хамгийн анхны одоо даадar жогш маань манай ангийг 8 дугаар ангид ахна авсан. Тэрнээс хойш бол хамгийн анх физикийн нэг өдөр гэж манай сургууль дээр зохион байгуулж ирснээс хойш олон жил өнгөрсөн байна. Гарын доорх материалаар бүтээл хийх зүйлд ингэж өөрийн зүгээс ингэж онгоц хийсэн байгаа. 3 онгоц хийсэн. Тэгээд бас уралдаан тэмцээнүүд хүүхдүүдээс ингэж онгоц цас ирсэн байгаа. Энэ онгоцны ажиллагааны энэ л да. Тэгээд энэ онгоцыг хийхэд би ганцаараа хийж чадаагүй мэдээж хамт олон гэдэг маш чухал байдаг. Тэгээд манай ангийн 2 хүүхэд надад маш их тус болсон байгаа. Энэ арга техникийг одоо хаанаас сурсан бэ? Энэ арга техникийг манай багш ирэн бол чиглүүлж зааж өгсөн байгаа. Анх яг ингэж хийвэл ингэж зүгээр болно гэд тэгж зааж өгсөн байгаа. Яг энэ дээр ингэж нисгоо шагж байгаа бол чи энэс хэрэг утас сөлгөөд ингээд дээрээс сөлгөөл ингэж байранда тойрж иргэдэг юм онгоцнууд байгаа. Миний бодлоор бол ерөн бол хүн би өмнө бол ийм онгоцыг хийж болно гэж өндөө огт мэддэггүй байсан. Тэгт яг ингээд багш ингээд зааврын заагаад өгөл хүн хэрэг хичээвэл заавар нь хагаад хүн хичээж чадвал болохгүй зүйл гэж байдгүй байна л гэж би хувьдаа бол бодож байна. Тэгээд физикийн хүний амьдралд хэр хэрэгтэй гэж бодож байна? Амьдрал ер нь тэр чигтээ физик гэж манай агш хэлдэг шүү дээ. Энд болж байгаа хөдөлгөөн бүх зүйл тэр чигтээ физик. Физик бол миний бодлоор бол амьдрал 100% нөлөөтэй зүйл. Аливаа бүтээл хийх юмс үзэгдлийн мөн чанарыг нээж илрүүлэхийн тулд холбогдох хуулийг судлах, мэдлэг бүтээх чадвар төлөвшүүлэх нь чухал юм а. Тиймээс цогцлоор 1-р сургуулийн багш нар сурагчдаа энэ төрөнд онлын мэдлэгийг олгож, цаашин практик дээр зөвлөн тусалдаг байна. Ингэснээр хүүхдүүдийн физикийн хичээл сонирхол нэмэгдэж, орчин тойрноо танин мэдэхэд тус төхөн болж чаддаг байна. Дараагийн мэдээ аймгийн нийгмийн эдийн засгийн сорилтанд тусгагдсан хоол тэжээл эрүүл мэндийн хөтөлбөрийн хүрээнд цэцэрлэгийн тоогоочноор сургалтанд хамрагдаж мэргэжлээ дэвшлүүллээ. Сургалт 2 өдөр явагдсан бөгөөд тоогооч нарт сертификат олгосон байна. Хоол тэжээл эрүүл мэндийн хөтөлбөрийн хүрээнд аймгийн нийгмийн бодлогын хилтэс боловсрол соёл урлагийн газар аймгийн тоогооч нарын холбоо хамтран Увс аймгийн 33 цэцэрлэгийн тоогооч нарыг сургалтанд хамрууллаа. Энэхүү сургалтанд тоогоочийн мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэх, хүүхдийн хоол боловсруулах арга технологи суралцуулах, харилцан туршлах солилцох, сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх зорилготой юм а. Сургалтанд хамрагсан тоогооч нарт эхний өдөр онлын мэдлэг олгосон бол 2 дахь өдөр нь практик дадлах хийлгэж хоолны үзэсгэлэн гаргасан байна. Би Увс аймгийн тариалан сумын цэцгэн улсын тэргүүнээс цэцгэн цэцэрлэгт ажилладаг, тоогооч хийдэг. Одоо 3 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээ манайх 160 хүүхэдтэй одоо ингээд яг энэ төрлийн хоолоор ингээд бүгдээр нь үйлчилж байгаа. Гэхдээ эндээс би ганц нэг юм бас мэдж авсан юм их байна. Шарсан үгээр одоо юу хийж болох вэ? Тэгээд хүүхдийн хоолыг яг яаж өгөх гэдэг юм бүгдийг мэдж авлаа. Тэгээд цэлцгнүүрийг бол би өнөөдөр бол яг өөрийн гараар кейс сурлаа, дахиад эдэмний айлмгийн кейс сурлаа. Тэгээд тэр мөөгтэй зүтэн шүлгийг сурлаа, олон юм сурсан. Туршлагаа хуваалцсан тоогооч нартаа маш их баярлалаа. Бид нар ингээд нийт 32 тоогоочтой, аймаг сумын нийт 34 тоогоочтой 2 өдрийн сургалтыг болоод дуслаа. За сургалт маань амжилттай болоод үзэсгэлэнгээ гаргаж байна. За энэ үзэсгэлэнгээхаа хажуугаар бид нар бас ер нь тоогооч хүн юу хэрэгтэй, ямар багж бас зэвсэг хэрэгтэй вэ, багж хэрэгсэл хэрэгтэй вэ, ямар ажлын хувцастай байх ёстой вэ, ямар бичиг баримтыг ер нь тоогооч хүн бүрдүүлсэн, фиг дундаа бүр цэцэрлэгийн тоогооч ямар бичиг баримтыг бүрдүүлж ажиллах ёстой вэ гэгээд ингээд өөрийнхөө бүх хэрэглэгдэхүүнүүдээр одоо ингээд бичиг баримтаараа өөрийнхөө ажлын туршлага амжилтуудаасаа ингээд үзэсгэлэн гаргалаа.
За энэ ингэж үзэсгэлэн гаргаж байгаа нь бол бас бусад тоогооч нарыг бас энэ хэмжээнд ингэж хүрээсээ бас энэ дотроос бас мэдэж аваасаа гэсэн үндсэн дээрээс бас бусад тоогооч нартаа бас ийм үзэсгэлэн гаргаж байгаа. За яг хөө зөвхөн ингэж сургалт явуулаад дуусах биш. Юм зааж сургаад за дахиад цаана бас тоогооч нарын маань мэдлэг за бусад ингээд бас ажлынх нь үрдүнд бас юм багж хэрэгсэл ажлын хувцас бас цааш нь бас ажилтны хэрэг болоосаа гэсэн үндсэн дээрээс бас энэ үзэсгэлэнгүүдийг гаргаж байгаа. Эхний өдөр бол бид нар сургалтаараа онлын мэдлгүүдийг нэлээд өгсөн байгаа. Хүүхдийн хоолтож жилийн онцлог юу ах уу те хоолны цэцгийг хэрхэн одоо боловсруулах вэ? Илчлэгийг хэрхэн тооцоолох уу? Зөв зохион байгуулалттай хоолтыг одоо хэрхэн зохион байгуулах талаар тоогооч нар маань одоо өөрсдийн зүгээсээ зөвлөмж боловсруулж хүргэсэн эцэг эхчүүд зөвлөмж боловсруулсан дадлага ажил хэлбэрээр хилцүүлэх хэлбэрээр хийж өнгөрүүлсэн бол өдрийн турш бид нар яг хүүхдийн хоолнд орох орц технологиг тохируулаад хоол боловсруулах арга зүйд өнөөдөр суралцсан. Үзэсгэлэнгээ гаргаад ингээд өндөрлж байна. Сургалтанд хамрагдсан тоогооч нар сертификат олгосон бөгөөд хүүхдийн эрүүл мэндэд ач тустай бүтээгдэхүүнийг боловсруулах арга технологиг төлхөө заажээ. Тоогооч нар өөрсдийн сайн туршлагаас хуваалцснаас гадна мэрэгжил нэгтнүүдээс суралцсандаа талархалтай хандж байсан юм а.